Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарэ бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар яаж ч өөрчилж чадах том хүн бүгд л өөрийн чинь гарт байна. Та бүхэн санал хүсэлтэй манай бэж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг зэнийг билээ. Сайн бацхан уу? Сэник телевизийн хамтрагч нэвтрүүлгийн үзэгчдээ та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд энэ хүү нэвтрүүлэгт Титю киноны кинон дээр хамтарч ажилласан уран бүтээлчдээс 3 хамтрагч хүрэлцэн ирсэн байна. За ингээд манай Титю киноны дууны найруулагч олондоо томоо химэн алдаршсан болдоо байна. Брос студийн захирал. За тэгээд Ариуна Сүри загвар зохион бүтээгч Ариуна Сүри маань байна. Манай киноны хувцсны дизайнераар ажилласан. Тэгээд баруун талын хоёр бол хоёулаа Эрдэнэт хотын залуучууд Эрдэнэт хотод төрж өссөн. А би болохоор Эрдэнэт хотоос ажлын гараагаа эхэлсэн Эрдэнэт гэсэн тодтолтой 3 уран бүтээлч сууж байна. За одоо ингээд бид гурав нэвтрүүлгийнхаа 1-р үеийн эхний асуултанд хариулах гэж байна. 1-р үе аз жаргалтай эмэгтэй гэж таны бодлоор ямар эмэгтэй хэлэх вэ гинэ? За би өөр эмэгтэй хүн учраас энэ асуулт их амархан байна гэж. Ер нь амьдралдаа, ажилдаа, өөртөө, бусадтай хамт олондоо найз нөхдөдөө сэтгэл хангалуун явж чаддаг эмэгтэй аз жаргалтай эмэгтэй гэдэг юм аа миний бодлоор. За миний бодлоор аз жаргалтай эмэгтэй хүн залуу эмэгтэй хүмүүсийн хувьд бол мэдээж хэрэг хайр дурлал нь аягаа бүтэмжтэй явж байгаа ийм эмэгтэйчүүдийг их аз жаргалтай байх байх. А тэгээд ерөнхийдөө гэр бүлтэй, гэр бүл нь элэг бүтэн байгаа. Өөртөө ер нь таалагддаг эмэгтэйчүүдийг бас аз жаргалтай эмэгтэй юм болоо гэж бодож байна. За тэгээд эмэгтэй чи яаж мэдчихэв ер нь? Эмэгтэй хүн бол хайраар үргэлж болгож байгаа юм бол хамгийн их аз жаргал. Яг үнэ. Энэ хорвогийн хамгийн сайхан зүйл таны бодлоор яг юу вэ? Тэг. Энэ орчлонгийн бол хамгийн сайхан зүйл бол мэдээж хайр лээ. Тэгээ нэг бол одоо үеийн үед одоо энэ бүхэл одоо шишин нам эрдэм тэмэр гэдэг бүхэл одоо уран бүтээлчдийн зүйл дээр хайрыг бол үнэхээр дандаа эрхэмлж гаргадаг энэ ч бас учиртай. Тэгээ энэ хайр байснараа хүн гэдэг энэ амтэм бусад амтнаас ялгаатай гэдэг илүү тод гаргаж ирнэ. Тэндээс ухаан гарч ирнэ. Тэгээд энэ ухаан байх юм бол энэ байгальдлыг хайрлж ирээдүйн хойч үедээ энэ дэлхий дээр олон сая сая жил хүн амьдарч байх. Тэнд дандаа хүрэх гол нөхцөл нь одоо хайр юм байна гэж ойлгодог. Гоё. Тэгэл одоо амар гоё хариулчлаа шүү дээ. Энийг давж гоё хариулж болохгүй хараг. Хамгийн сайхан юм гэхээр чи угаас л хамгийн сайхан юм гэхээр зингээл чихнээс л хайр л юм уу? Гэтэ чин хайр бол хин хайр шүү дээ. Тэ? Чин хайр өөр хани хайрыг ямар? Чин хайр. Амрак ямар хайр? Тэгэл айгүй хайр чин тэгэл айгүй. Хин хайр аа гоо. Тэ. Гэтэ л тэгэл хайр гэдэг үг чинь нэг л юм баа шүү, тэ? Тэ. Тэгэл. Хайр гэдэг тэг бас тэр сайхан одоо аав чир маань учирсан нь бас энэ хорогийн хамгийн сайхан болов гэж бодож байгаа шүү дээ. Тэ намайг гаргаал, манай дүүг гаргаал. Тэгэл намайг одоо миний хантай танилцууллаа л гэж. Тэр л тэгэхэр ингээл бүх юмны их усүр болоод бас л хайраар л учирч гэсэн тэ. Тэгээ тэр одоо бид тийм хоёр сайхан хүний хүүхэд болж төрсөндөө их баяртай байдаг шүү дээ. За дараагийн асуулт нэг нэ. Та гурвын хувьд киноны ямар хэсэг сэтгэлд тань хоногссон бэ? Ягад одоо нэг кинодны зураг авалт үе чинь ерөнхийдөө айгүйх байсан болохоор бүхэл дүр зураг нэг амар орж ирээд байнал та. Асуулт яг нөгөө киногоо яг бүгдэнгийн нэг бүтэн болсон багт нь ерөөсөө эхнээс нь зөөгөө яж аваад нэг удаа утсан. Тэгээд тэн дээр тэр нэг
ихрээл уйлаад ингээд байж байгаа тэр хэсэг л айгүй өөрөлтөө. Айгүй ингээд одоо яг бас дахиад сайн гэлс орж ирлээ л дээ. Төвших тулахгүй. Ганцаараа тий. Тэгээд гол зүрхэн надад дүрн. Амгийн киноны ерөн сүүл хэсэг дээр ингээд уйлаад ингээд ихрээд ингээд тэгээд бас айгүй сайн бүтээс чадсан хэсэг юм болоо. Тэгээ олны тэр нөгөө нэг бас зураг авалтын үеийн хэсэг бас надад айгүй бууж ин л та. Хүлэн авалтын асар олон хүмүүсийг нэг дор хувцсыг нь янцлж үсгийг нь засаж нүрийн бодож тэгээд тэр олон хүмүүсийг чинь нэг командонд оруулж идэж уулгаж тэр айгүй тэгсэн мөртлөөсөө жанхов хэсэг орж байгаа. Тэгээд дискон хэсэг орсон байлээ. Би айгүй их л юм болох байх гэсэн чинь яг кинон дээр бол нэг хэдэн секунтын л юм байлээ л тээ. Бүү ажил үлдсэн чинь. Оо хар өөр цоглоал шүнний нэг хэдэн цагт таарлаа. Өглөө 6-д цоглоал хүмүүсийнхаа нүрийг будаал тэгэл бэлтгэлээ хийгээл сургуультай хийж байгаа л тэгэл баг 24-5 гэж зах зураг авалт хийх. Тэгэл тэр олон хүмүүсийн чинь хувцсыг бас ганган байх хэвээр тэгжин хүлэн авалт юм байх хэвээр тэгсэн мөртлөөсөө дээрэс нь бас нэг 80-аад оны үеийн хальт бас стил имиж бас харагдах хэвээр ч гэдэм юм уу тий. Тийм бас л хүнд ажил байсан. Тэрэн дээр ингэж байна шнэ. Аль моо гэдэг. Тийм ч манаа өгөх гэдэг юм. Энэ ямар ядаргаатай ах вэ? Агч хэлтээ лээ. Арвтай шнэ. Ямар ядаргаатай ах вэ гэсэн. Одоо болтгүй юм багтаа гэсэн. Ямар бүр ингэж байна шнэ. Тийм. Тамаад байна. Миний хувьд бол тэр нэг ийм ер нь энэ апши планаа чи хүндээ гэдэг шнэ тийм. Тэгээд дуурийн гадаа тэр нэг хоёр аз жаргалтай алхаж яваа нэг залуу тийм хоёр бүсгүй юм л да. Тэгээд ингээл цаанаас ингээл нааш халгаал. Одоо тэдний өмнө юу гэрэлт ирээд байгаа байхгүй. Тэрийг ингээд их тэр ягаад надад таалагч юм л да. Тэнд ингээд өнгөний зохицлоо айгүй сайн. Тэр нэг дуурийн одоо нэг цагаан бага нэг юм болоо тийм. Тэгээд наадталт нь тэр ариун нэгний нөө хувцсны өнгөнүүд. Чи бүр яг олж харсан. Тийм. Тэгээд яг тэрийг ингээд авангууд яг юм халсаар хийсэн юм шиг план өөрөө яг юм планк фильм дээр кино хийсэн кино шиг тийм гоё хүн гараад ирцэн. Тэгээд дээр нь ярьж байгаа тэр байдал нь тэр сценийнх нь өөрийнх нь тэр угаасаа тэр цохиомж нь тий. Тэгээд хоорондоо ярьж байгаа яриа тэр ингээд явхлаар яг нэг тийм саяны бидтрийн үзэг дуртай гэдэг яриад байгаа нэг тэр дээр нь Монголын кино шиг тийм сэтгэлийг төрүүлдэг надад. Тий. Тэр яг нэг нэг явж байгаа энэ ч гэсэн ингээл яхаар яг нэг дээрийн кино үзчих юм шиг надад санагдчихсан. Тийм юм үргэлжилсэн балантай. Тийм үргэлжилсэн балантай. Их л одоо бүхэл хүмүүсийн их ур чадрыг нэлээ гаргасан тийм. Яг бүгдээр нь нэг шингэч чадсан балан юм даа л гэж би тэрийг бодод. Надад болохоор тэр эхлийн титр гардаг хэсэг биш дээ бүжгэлдэг. Тэр нэг манай киноны хамгийн сүүлийн зураг гэсэн л та. Юм марг нөхөөс зураг. Ахиж авсан бид нар яг кино багийнхаа ингээд хэсэг хугацаанд байжгаад дуу оролт явуулж байхад авсан. Тэгээ манай ариун цэцэг тоглосон. Модель юм манай бас арт өмний мэс гэдэг сайхан эмэгтэй байдаг. Би бас хүндэлдэг. Тэгээ тэр охин ариун цэцэг ороод ингээд яхад айгүй гоё юмсан. Миний бүр сэтгэл хөдлөлөд би болох болоо да гэл мэдээж мэрэгжлийн бүжигчин биш тийм ээ. Тэгээд өөрөө их тийм уян яг л ингээл яг балетч шиг ингээ тий тэр зургийн авалтыг авчихад бид нар яг ингээл нөгөө ариун цэцэг голд ганцаараа бүжиглээл бид нар ингээл хойноос нь операторын араас 10 хүн дагцсан нөөр хувиргач дагцсан байгаа хөлийг нээчихгүй тий ариунаас өөрөө хувцсыг ингээ яцаа би тент бас нэг камера хараад тэгэл ингээл тэгэл гэрэлтүүлэх мөртөлх бүгд тайзан дээр ерөөс ганцаархан ингээ бүжиглж идэг тэгэл ихсчл бүгд ингээл аярхан яваал хэвчээ. Тэгэл надад тэр дүрслийг ингээл харсан эргэл харсан чил амар хөөрхөн бүгд ингээл хичээгээл ингээл тагаал ингээл бүгд чигчигчигчгэл ингээл яваал тойрол ингээл 2-3 тойрол ингэсэн тий тэрний бичлэгийг нь хийсэн байсан. Тэгэд тэр хэсгийг яг ингээл дэлгэцэн дээр бүр яг ингээл том дэлгэцэн дээр хараал үзэгчд дүүрэн суугаад ингээл харж байгаа бас жүжигч дээр уран бүтээлч дээр бархаал сажсан бид нар бас арай л өөр нэг яг хүсчээсэн юугаар орт болцсон байна да ариун цэцгийг ч гэсэн их гоё таарч энэ да гэд тэгээд бас зөндөөл олон хэсгүүд байгаа л да. Тэгээд тэр хиний алма их хоёр төгөлрөө хоёрын нэг орон дээр хөвтдөг штэ тэр надад бас айгүй өөрхөөс юм таалагдсан ч гэсэн тэр их
гоё сонирхолтой санагдсан. Бас нэг хоёр залуугийн хайр сэтгэл байгаа мөртлөөсөө одоо бол ерөнхийдөө бас нэг ер нь бол бид нар мэдээж юмд шүмжилтэй хандж ийж болохгүй юм аа. Ингиж болохгүй гэдэг юм уу? Эсвэл ийм байвал гоё гэдэг талаас нь харуулж байгаа. Тэгээ тэр хоёр нэг орон дээрээ хоёул хувцастайгаа хөвтцэн гарнаасаа барай л дээшээ харцсан. Тэгээд төгөлдөр гарын нэрсэн чи алима хэлдэг байхгүй юу? Чи хормийн анхны шин миний хормийн дайсансыг тайлж өгөөрэй гэд. Тэр болгон дээр одоо үгүй одоо болоогүй гэдэг ч юм уу те тэр үг мүг дандаа юм жоохон тийм урнаар сэтгэл тоногшоор хийж уран сайхны маягаар хийж гсэн тэр хэсэг бас харж хахад гоё санагдчихсэн. За бид туу одоо шийтгэлэхэд чашаа хоёр дахь үрэг орж байна. Хоёр дахь үе нь болохоор тоглоом тоглох юм байна. Тэгээ сая гурлаа ярьсан шүү дээ. Киноны өсвүүдэр, эхний өсвүүдэр киногоо таалгая. Санал ямар санал байна? За тэгэж юм болж байна. Одоо яг л сонгодог киноо гараад. Дээрийн Монгол сонгодог кинонод. Тэг орчин үеэр ороод ирэх юм болж байна. Олон кино гарсан ч мэдэхгүй шүү дээ, тий. За тэгээ хичнээс өөр кино үзэж байгаагүй. Тэгтээ 80-аад оны кино. Аа. 80-аад оны. Тэгэхээр за тэгвэл дээр юу байх гээ? Хинэсэл журм нэг. Тэгээ журм нэг хөө. Төрүүлж хариулах юм уу? Тамаа битэрээс асуухад битэрийн аль төрүүлж хэлсэн нь хожээ. Тэгээд нэг нэг таагагүй нь асуултаа асуух юм. Тийм таагагүй нь ялагдлаа. Аль олон таагагүй нь ялагдчих болно. Тийм үү? Тэгэхээр 3 хүн чи яаж болох вэ? Харин шууд бодолцтой хэлж. Чамаг асуугууд битэр хариуллаа шүү. Битэрийн нэг нь битэрийн гэлс хэл. Чамаг асуугууд битэрийн нэг нь ингээд тэг хин нэг хэлсэн гэдэг нь манай. За. Тэгэл ундрааш ажил хурд хэлсэн шүү. Амархан асуулт тавь шүү. Амархан асуулт. Тийм. Шичээг хэлээр. За за за. Шичорс. За эхэллээ. За хий эхлэхээ. Би эхлэе. За. Тэ тэ. Тунглаг тамир. Яа чи түрүүд юм тоглож байсан. Тэ тэ үгээс. За. За чи нэг хожилтай, би нэг хожилтай. Буцаад шинэ үе продакшнда орох хүсэл байна уу? Чин үнэнчээр хариулна уу гэнэ. Хүсэл байна уу чиг шиг би чөлөөтэй байгаа шүү дээ. Одоо тий энэ киноныхоо ямар ч байсан нэг уран бүтээлийн хаард гарсан. Одоо тэгж агаал нэг уулзалтанда. Тий, ерөнхийдөө чөлөө аваад бас нэг одоо бас нэг 23 жил урлагтай ажиллачихлаа шүү дээ. Тэгээл яг нэг югаар загнаад яваад байхгүй бас нэг өөр юм гисэн бүтээл хийж үзье. Өөр юм гисэн дуу хоолой өөртөө одоо бусдад тал өөртөө өөрийнхөө хүсэл сонирхолтой бас юм хийж үзье гэд чөлөө авсан байгаа. За. Инээд тэ эн яа. Танд руу нөөж яваа. Надаа өөр өөрсдийнхөө дуртай кино. Энийг саяны. За яах вэ? За яах вэ? Би тэгэхээр хагаад асуултанд хариулах гээ. За, МЦХ. Монголын цахилгаан. МЦХ. Наа, МЦХ. Үе. МЦХ. Тий. Монголын. Монгол хөө. Йоо, энэ дээр байна шүү дээ. Мэлтайц балаш. МЦХ. За. Чи бооч гисэн. Үгүй яах юм бэ? МЦХ. Надаа муур гэдэг үг орж ирэв. Ямар нэгтэй. Юу лээ? 1001 биш. Йоо, яна миний бүрийн нэтний нөгөө нэг юм тавигдчихлаа ч гэх юм. Одоо ингэ өчиг үнэ гэдэг байна. Нэтний тэлээ алдчихсан. Йоо. За за. Мөрөдлийн өлөг онгоц биш лээ. Үүдээдний жоохон тодрол да гэдэг гацаад шв. Монгол цэргийн хороо. Үүдээдний яадаг юм? За би нэг үг хэлээ. За. За чи бодоодох нэг эхлэл. Чи Монгол кино үзсэн мэдээ? Хамгийн мантац цаата ёо хамгийн хамаатай гэхдээ чиний арай л өөр байсан шүү сая хэлэхдээ жоохон мөө жижигэлчлээ зөө ёо